За. Тэгээд рота хамтран үржиж байгаа дараагийн бичлэг маань эхэлж байна. За тэгээд өнөөдөр бүгд нараантай юу хийх вэ гэхлээр би яг үндэ бас яг юу хийхээ бас өөрөө ч мэдэхгүй байна гэсэн. За, K-Drop-тай хамтран үргэж байгаа. Өнөөдрийн бичлэгэнд 5-тай морил. K-Drop-аас маш олон кейсний сонголтноос гадна өдөр болгон үнэгүй кейс нээж айтем авах боломжтой. Асан айтмаараа та апгрейд хийж, скинээ дээшлүүлж болохоос гадна скин чейнджер хийж, өөрийн айтемтэй үн дүүцэх хүссэн скинээ сольж авах боломжтой. Мэдээж кейс батл, контракт гэх мэт өөр олон зүйлсүүд байгаа бөгөөд үүнээс гадна савтаз гэсэн миний промо кодыг ашиглан 10% бонус депозит авах боломжтой. Мөн миний өөрийн зарласан скини уралдаанд оролцох боломжтой байгаа шүү гэйс. Ямар ч байсан кейс байтлаас угаасаа амар худлаа байгаа гэдгийг би бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Сүүлийн кейс. Оо! Яагаад дахиад контентмент бриж ургаачваа саалий. You champion. Кейс нэгэд тэгээ яндарах уугүй юу л гэдгийг одоо үздээ бөгж бодчих. Тэгээ $450 одоо энэ нэд гэ тийм ээ. Энэ зомбигийнхэн ивентэн дээр дарж үздээ мөгж бодчих. За тэгээ энэ дээр болохоор бүр амар бас гоё гоё юмнууд бас зөндөө олон харагдаад байгаа байхгүй. Тэгээ надаа бас дайггүй юм уу ч тэрийгээ бас таталт хийгээд авчихъя гэсэн бодол байд. Тэгээ бүгд рамта харцгаа энэ бүр Dragon Lore морнера M9 байны топлер руби муби ингээд ингээд байж байгаа хөөхгүй. Тэгээ эдрээс ингээд зүгээр ургахад л зүгээр амар профит. Яг хөө манайд одоо юу нь бол профит хийхгүй гэхлээр энэ клок байна. За тэгээд энэ нэг AWP байна. За тэгээд энэ контейнмент бридж. За тэгээд энэ AK за бусдын ч юм дэхтэй бас дайжгүй дээ. Ер нь ба энэ идэл унахгүй байвал бусдын бол ер нь шууд профит өгн. Тэгээд энэ дээр юу ч гэсэн бүгдээрээ нёгийг шууд нэгэд үзье. Задлаа. Бум. Кейсүүд юу нэр байгаа? Ай, bad content bridge no. Come on man. Нүгөтх нь $183. Би $450 183 болчихчихэж байна гэсэн үг. Яа. Тэ яг хөө минь надад байдаг AWP л дээ. За дахиад нэг нээж үзье. Алло. Алло. Give me profit. Яа, но. Цоороо дэйк яй. Ин эрэл дүндүү нэрээ. За 530 байна. За одоо Монголын score guys. Монголын score зөө. Тэгэл одоо мэдхгүй юу бол. За арай. Монголын score. Монголын ёс 3 оо гэж байна уу? Заавар болоотглоо. $55 л болгоно үстэй нөгөөдхөө. Ягаад ийм бэ? Би яах ёстой бэ, guys? Юурээс ойлгохгүй байна. Би яаж профит хийх ёстой юм бэ эндээс? Амар сонь. За фри үнгүү кейсүүдэд задлаад байг үзье. Дэл зүдэ нэг цент. За дараагийнх нь Эй, энэ бац кил дээр! Бац кил! Come on, элэлтээ. Яа, за ядж wild ба. За, элэ сүүлийнх нь. Сүүлийнх нь нэгэл зи. Ядж энэ дээр full injector. Fuck, ингээл байгаа юм да. Би одоо эдэс бүр юу ч хийж чадхаа байц бүр юус. Ингээл жижиг гэж. Ирэг алгаа нэр. Би ойлгохгүй байна. За, одоо нөгөөдөө сурсан зангаараа өнөөхөл сурсан зангаараа бүгдээрээ эндээсээ нэгэл $17, $26, оо болж гэн, $14, оо болж гэн. Алло $19 $9 эй ерхий хөөхөн шүү болж шүү $26 again one алло $10 бум 22 вау окей яг үндэ амар дайжгүй авцсан за одоо эдрийг нэгээд шүү бүгд нэг
За яг бүгд эднэр чи нийлээд ингээд 26 болчихж байгаа юм л да. Өнөөхөл сурсан зангаараа энийг гоолдороо нийлээ. Өнөөхөл сурсан зангаараа кортекс орж ирж намайг алдсан гэсэн. Оо, фактор энэ 11 доллар нь. Окей, окей. За 308 доллартай болсон. За одоо тэгээд мань одоо 308-аар одоо яг юу ч хийж чадах вэ? Тэгээд кейс нь гудруулаад байдаг. Одоо яа зөөрд болтгил гударж байгаа ч гэсэн кейс байдлаа л явдаг л да. Нэрэ үнэхээр л. За ядаж би одоо тэр хутгын кейс мейстер нэхгүй ядаж энэ сали мали те сали малигаас нэг нээж үзье л да хэдүүлээ. Өнөөхөл сурсан зангараа би дахиад л гудруулдаг кейс байдал руугаа л орном. Өнөөхөл сурсан зангараа шүү дээ. Дан груви вафл 2 орж ирсэн. Йоо, их бар 2 амар ботн ороод ирлээ. За, эхэлж гинэ. Элвэ, фул инжектор унгаажлаа, гайс. Яагаад вэ? Би ганцхан л хоччихил доо. Би ганцхан л намайг угаасаа л тэгээ дараа гудруулахаас хоош ганц хожуулчих л да. Арайч дээ. Миний энд бүр дандаа 100 мөн, энд бүр 200 доо орчих би зүгээр 55 доллартайгаал байж ин ерөөс. А ти юу ч хэлэх үүтэй. Ада бүр хожигдох, хожигдоод бүр зүгээр мөлөлхөө болцсон байдаг шээ. Жижилдээ. А за одоо энэ өнөөхөн сурсан зангаараа дахиад л би 10 кейс. За одоо тэгээ дөрөв бат оруулж ирээ. Маа одоо манийгаа хаос. Манийгаа шаа. Одоо дуус. Одоо нэг 2-ын оронд 20 доллар моллер тэр хожоо наачнаа. Тэр тэр хараа 4 доллар унгагаад эхэлж байгаа бохог. Ийм сонио. Айгуу сонь. За тэр ара. Дахиад нэг худлаа 4 доллар 5 доллар айтам нгаалаа л нэг гинт гинт хожуулж мажуулах гал. 20 доллартай үлдсэн нам хухаа хоосруулж явах зүгээр худлаа нэг. Тэгвэл тэр ара 7 доллар гацчих байгаа хөхгүй. Эй. Мөр яа чи мэдчихгүй гэж хаачаад байна. Би зүгээр шууд годрал 0-оо л гарчих өхөө бөр арай дэдүү. Худлаа хожуулаа наагадах юм. Я сүүлийн кейс гайс. За би хоччихо тэгэд. Хэ 20 доллар 51 доллар болголоо. Одоо тэгээд яах вэ? Яацгах вэ гайс? Эсэ зөө би гудрамаар байна л ба. Эвкрит хийгээд шууд бүгдийг алд. Өөр гудраа дуусэ тэхөө. Одоо энэ одоо хитэн доллар 25 доллар их юм ба. Маа ингээ гудар. Гудар. Тэгэлгүй яах вэ? Одоо дахиад гударцгаана. Гудардаг шийт явна. Гудар. Гудардаг. Дандаа зүүндээ унаад байна те. За одоо хэдүүлээ ингэ шалгачихын зав. Зүүндээ унжаснаа. Одоо би баруун талд зүүндээ нөгөө талдаа уннаа те. Тэгээ сонгоод өгье л доо. Тэгингөө тинчээрэ. Тэр Эй, жижилдэй гайс. За за баярлаа гайс. Энэ одоо энэ одоо юу авшир яг би яг юу их юм аа. 8% челленж дээр хожилт байна уу? 0.1 центтэй зүгээр 0.01 доллар гарах гээд байгаа байж юу ч болоод байгаа яг. За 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 өнөөдөр кейтрафи бичдэг энэ өнөө таслаа. Я хөгжилтэй юм аа. За за баяртай гайс.